За шүүгэргийн зөвлөлийн шүүгч бас гишүүн бас өөрийн өсөл дээр ажиллаж чөлөөлөгдөх одоо анхны кейс гарч байгаа. Яг зүгээр хотгоммын гишүүний хувьд бол үндсэндээ бас томилгодод 3 жил бас ажиллаж байгаа. Бас энэ шүүгийн шинжилгээний хариулгыг хэрэгжүүлэх, за дараж гарсан бодлогын бичвэрмтүүдийг хэрэгжүүлэх нь үйлс санд бас идэвхтэй оролцсон гэдэг нь бас өөрийнх нь бас асуулт хариултаар гарч ирж байсан. Гэхдээ энэ дээр нэг л зүйл байна. Яг дараагийн үнийг бас сонгож шалгуулах процесс маань үндсэндээ 3 сар дараач үргэлжлэх байгаа. Гэтэл энэ үеиндээ нөгөө 19 он батлагдсан үндсэн хуулийн өөрчлөлт, за эргээд одоо 21 он батлагдсан шүүхийн тухай хууль дээр шүүхийг одоо хараат бас бий даасан, за шүүгчийг шилдэг шүүгчийг одоо шилдэг хуульчдаас шүүгчийг шил сонгох ажиллагаан дээр бас шүүгч болон шүүгч бус гишүүдийн балансыг тав тавар байх асуудал маань яригдж байгаа. Тэгэхээр энэ үндсэн хуулийн зарчим цаасчлалтын томилгоонууд дээр шууд алдагдах учраас энэ эслээс л одоо бодож бас одоо зайлшгүй бас харах болчиход байгаа. Өөрөөр хэлэх юм бол бас хууны эрхийн асуудал байгаа болж нөгөөлтөө бас үндсэн хуулийн институцийн төр үүсэл санаа зарчим алдагдах ийм нөхцөлөд орох ийм эсэл байна гэдэг зүйлээс нь одоо би зүгээр хувьдаа санаа хэлж байгаа. Мэдээж хууны одоо цаашдын ажил хөдөлмөр эрхлэхийн сонголт юм бол хүндэтгэж байна. Тэгэхдээ нөгөөлтөө бас энэ цаашдаа шүүгч хамгаалсан шийдвэрүүд одоо үндсэндээ гараа явах энэ нөхцөл байдлаар бас жоох эргэлзэж энэ үндсэн хуулийн зарчим алдагдах энэ нөхцөл байдал уурах нэ. Тэгэхээр бас төрийн өндөр албан тушаалтнууд бас яахааргүй энэ улсын хурлаас томилогдсон энэ хугацаагаа бас бодолцож бас яг зүгээр зохицуултыг хийх зайлшгүй шаардлага хууль эрх зүйн талаас ач байх юм байна. Нөгөөлтөө чинь шүүхийн хууль дээр бас орон гарсан тохиолдолд маш хаалтаа нөхөх гэдэг юм уу? Сонгон шалруулалт төр тэнцүү үсрүүдээр бас сам бүрдүүлээд нөхөх төр болцоотой байдлаар ингээд явах. Тэр жишгэлүүнг орохгүй бол цаашдаа энэ үндсэн хуулийн зарчим бас алдагдах ийм нөхцөл байдлыг эслүүлэх байгаамаа. Тэгэхээр энэ эслэлийг одоо та бас юу гэж харж байгаа вэ гэдэг зүйлийг би бас нэр дэвшигч болон шүүхийн эрхийн зөвлөлийн дараас бас одоо асууя. Арил адилхийн байр сууриудыг бас одоо гишүүд маань сонсгон зүг баг. Би бол мэдээж хууны асуудал байгаа хүндэтгэлийн хоёрдугаар яг таны энэ кейс бол бас хууны асуудал гэсэн институцийн болон үндсэн хуулийн зарчмын асуудал болчиход байгаа шүү гэдэг зүйл дээр бас тодруулж хэлээ. Тэгээд яг одоо бас нэр дэвшигч болон шүүхийн эрхийн зөвлөлийн гишүүдээс бас энэ асуудлын эерэг сөрөгнөлөлийг та нар юу гэж харж байгаа юм бэ гэдэг зүйлийг бас нэг одоо протоколын хувьд бас хариулт асуучаа гэж бодож байна. Тэгээд нэр дэвшигч биш байгаа чөлөөлөлт хүсэлтээ өгсөн шүүхийн эрхийн зөвлөлийн гишүүн. За яг энэ дээр бол бас сайн зүрх гишүүн ярьж байгаа зарчим бол бас зүг бахаа нэгдэлтэй. Нөгөөлтөө бол бас бид ингэ нэг хитэх байгуулга үйл ажиллагаа процессын зөвлөс өөрөлдөлттэй. Бас энэ хүний энэ нөхцөл байдлыг бас зохицуулт хийх тал бол тутмгаа илэрхийлнэ гэж бодож байна. За ажлын хэсгийн нэгдүгээр микрофон амгалангийн насан дээр шүүхийн эрхийн зөвлөлийн гишүүн хариулт өгнө. За улсын хурлын эрхэм гишүүдэд мэдрэмж мэндийг хүргэе. Шүүхийн эрхийн зөвлөлийн гишүүн насан дээр оролцож байна. За сайн зэрэг гишүүний асуултанд хариулъя. За гишүүн маань сая өөрөө хэллээ. 2021 онд хүчнөгөл үүсэлж байгаа шүүхийн тухай хууль энийг хэрэгжүүлж байгаа явцад 19 оны үндсэн хуулийн дагуу байгуулагдсан энэ бүс бүрдүүлгээр анхудаага ажиллаж байгаа шүүхийн ерөнхий зөвлөлийн дор анхудаага гарч байгаа юм кейс байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөл яг төрийн шүүхийн цагааны төв байгуулалт болох хувьд бол хамтын зарчмаар шийдвэр гаргадаг хэдий ч мэдээж хөвгшүүний оролцоо бол маш чухал байдаг. За энэ утгаараа энэ өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол манай автомат шүүхийн гишүүний өөрөөх нь оролцоо, за эрх зүйн салбарын судлаач хууль гишүүний хувьд бол шүүхийн ерөнхий зөвлөлийн гаргаж байгаа альва шийдвэрт бол маш идэвхтэй оролцож ирсэн мана. Одоо нэгэн тийм гол байх байр суурь эзлэгийн гишүүн байгаа. За сайн зэрэг гишүүн маань сая хэлж байгаа мэдээ хөвгүүний шийдвэртэй хүндэтгэлтэй хандна гэж шүүхийн ерөнхий зөвлөлийн хувьд гэсэн яг энэ байр суурьтай байгаа. Нэгтлээс за нөгөө талаас гишүүний ярьж байгаа тэр үндсийг бол би бас хууль байгаа. Мөн цаашаа одоо яг шүүхийн ерөнхий зөвлөлийн гүйцэтгэж байгаа чиглэлтэй холбоотойгоор зайлшгүй анхаарах ёстой зүйл бол мөн шүүхийн тухай хуулийн зааснаар яг шүүний бүрэлдэхүүн хугацаа дуснаас өмнө орон гарсан тохиолдолд 3 сарын хугацаанд ингээд процесс үргэлжлэх юм байна. Тэгэхээр шүүхийн ерөнхий зөвлөлийн хувьд бол мэдээж хууль эрх зарчим, за хуулийг зөрчихгүй мөрдөж ажиллах, дээр нь одоо энэ зарчмыг шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүд төрийн албан тушаалтны хувьд бол мөрдөж ажиллах юм үүрэгтэй. Тийм учраас хэдийгээр одоо ийм одоо боломж
өөрөөр хэлэх юм бол хүний нөөцийг хангах үндсүүлэн заасан шүүхийн ерөнхий зөвлөлийн энэ үндсэн үүргийг хэрэгжүүлэх ямс тодорхой сөргөөр нөлөөлж болжгүй нэрс байгаа хэдий ч за тэнд ажиллаж байгаа гишүүдийн хувьд бол ялангуяа шүүгчдийн хувьд энэ дээр бол зарчим байж байрж ажиллахад ажиллах цаашдаа энэ чиглэлээр бол ямар нэгэн сөрөг ямар хэн нэгний ирэх ашиг хүндсэн ялангуяа хүний нөөцтэй холбоотой шүүгчдөд хамтлах гэж ирж байгаа залуучуудтай холбоотой сонгож чадварлалтай холбоотой энэ хотод тайлбарлаж байгаа энэ зүйлдээр ямар нэгэн эрсдэл гарахгүй ажиллах ийм боломжтой гэдэг юм хариулт өгөө.